5-р сарын 6 хоньны орд. Сарын ихэр хамт олноос ирэх эрэг хандлага таныг бүхий л зүйл дээр ивэх бол. Мэргэжлийн үйл ажиллагааны хүрээнд амжилт олдолтоор дүүрэн байна. Сайн бодож боловсруулаагүй байж сэтгэлийн хөөрлөөр том үйл эхлүүлнэ гэж зүтгэх хэрэггүй. Энэ нь таныг ихээхэн алдагдалд хүргэнэ. Харин эргэн тойрны хүмүүс чин сэтгэлээсээ үнэнчээр хандах хандлагынхаа ачаартаа нэмэлт мөнгө төгрөг олох их өсөртэй болж мэднэ. Идэвхтэй хичээл сэтгэлтэй ханьхынд ойд гараг эргээр нөлөөлж байна. Хэрэв боломжийг үл ашиглавал ойрын хугацаанд ийм таатай үе ховор тохино. Дэлхийн ертөнциос эрэг энерги авч чадна. Амьдралын хэв маягийг тань үнцээр нь өөрчлөх мэдээлэл хүлээн авч магадгүй. Бизнесийн салбарт ажилладаг их баг худалдааны ямаа хийдэг эрчүүдэд таатай байна. Удаан хол байсан ойр дотны хүнтэйгээ уулзалтах эсвэл хамаатан садны тань хин нэгэнд хүндхэн зүйл тохиож олоолаа цуглаж магадгүй. Гэнтийн үйл явдлууд нь амьдралын хэмжлийг тань өөрчилж нэлээд хугацаа авч мэднэ. Бүсгүйчүүдийн хувьд адал явдал гэнтийн зүйлээр дүүрэн байх болно. Сарын дундур ад гарыг таныг ивэлдэ багтаасан байгаа тул та альва ад турсан гэнтийн зүйлүүдэд ордтой байж болзошгүй. Сүүлийн үед гаргасан санал санаачлах тань эсвэл шинэ төлөвлөгөө төсөл тань хэрэгжих сайхан боломж гарч ирэх бөгөөд энэ нь тань нэлээд их үр ашиг үр дүн авчрах болно гэдгийг одоо сануулж байна. Таны сурч боловсрох оюундаа хөрөнгө оруулах цаг иржээ. Альва ажилд эргэлзээ тэнэглэзээгүй шийдэмгий байж чадвал таны зоригтой алхам амжилтыг дагуулж мэднэ. Харин сарын сүүлээр хувийн амжилт эсвэл ажил хэргийн талбарт ямар нэг сонголт хийх мөч тулгарч магадгүй. Үг үйлслэх хинхгүй бол болгоомжгүй хөлгөөсөө болж таагүй байдалд орж болзошгүй. Шинэ ажлын саналыг өөртөө ашигтайгаар хэрэгжүүлэхийг хичээгээрэй. Өөрийн итгэл найдвар урам зоригоо бүрэн олж авч байж цаашдын ажлаа зөв зөвтэй төлөвлөж чадна. Эрчүүдийн хувьд олон удаа бодож төлөвлөсөн ажил үр дүнгээ өгөх боломжийг олж харна. Өөртөө шүүмжлэлтэй хандаж, түнш найз нөхдөө дэндүү их шаарлах тавьж тулгах гэсний хэрэггүй. Уран зориг, сонгодог, урлаг сонгодог хүмүүст таатай сайхан боломж нэгдэнэ. Өөдрөг шодрох занчин танд ихээхэн амжилт авчирна. Үхрийн орд. Сарын ихэр зарим үхрийн төлөвлөсөн ажил их байхч, алиг нь ч амжуулж чадлгүй юу канаас нь эхлэх вэ гэж боцоор суутал, цаг хугацаа хурдан өнгөрнө. Арилжаа наймаа хийх альва шин уран бүтээл ажил үйлчлэгээ эхлэхэд таатай бус байна. Бүх зүйлийг өөрийн чадлаар хийх гэж зүтгэн танд ихээхэн төвөг учруулж ядрааж магадгүй тул олны хүчийг зөв зөвхөстэй ашиглахыг зөвлөж байна. Хайртай хосуудын харилцаанд эрэг таатай мөчүүд ирнэ. Таатай нөхцөл байдлыг удаан хадгалахыг зөвлөж байна. Мөн ажил төрөлхөөс илүүтэй хайртай дотны хүмүүс ялангуяа өр хөвгттэй анхаарал тавихыг зөвлөж байна. Та өөрийн зохион байгуулах ур чадвараа бүрэн гаргаж, өрнөж байгаа үйл явдалтай хөл нийлүүлэн төвчээртэй байж, альва ажил төрөлд ажил хэрэгчээр хандах нь альва хямрал зогсонго байдлаас амжилттай гарах түлхүүр болно. Уран бүтээлчний хувьд бүтээл ариунтай, толгоо өд татахгүй ажлын ахистай байх болно. Гадаад ертөнцид өрнөж буй үйл явдлууд танаас зүрх зоригтой шаргуу байхыг шаардна. Та өөрийн болон хайртай хүмүүсийнхээ эрүүл мэндэд илүү анхаарал тавихаас гадна амралт идэх боломжийг судлан зохион байгуулаарай. Сарын дундур бүхий л салбарт эхэлсэн ажил төрөлтэй нь од гарах танд амжилтыг амлаж байна. Шийдэмгий зоригтой байж өөрийн төсөл төлөвлөгөөг хэрэгжүүлэхийн тулд бүхий л хүч хөдөлмөрөө дайчил. Шинэ ажил хэрэг үйл ажиллагааг эхлүүлэх албан тушаал ахих нэр хүндээ өргөж чадна. Эсрэг хүсийн хүнтэй харилцахдаа хэд баригдмал дүр эсгэх хэрэггүй. Та өөрийнхөө бусдын нүдэнд улаахан тэдний итгэлийг амархан олж чадна. Гэр бүлийн хүнтэйгээ муудалцах сөрөг довтлогоонд орж болзошгүй. Энэ тохиолдолд хүлээцтэй, төвчээртэй байж буулт хийхгүй бол асуудал хурцтаж тогооноос халих болно. Энэ нь эцдээ ганцаардал нулимс авчих болно гэдгийг санаарай. Од гарыг таныг ивэж байгаа энэ үед богино хугацаанд хэрэгжиж болох үйл ажиллагаа идэвхтүүлэх эсвэл биелүүлж болох мөрөөдлөө биелүүлэхэд ач холбогдол өндөртэй. Таны гол дутагдалтай түргэн ааш, уур бухимдал болоод байна.
Та аливаа сэтгэлийн хатгүй эр бэргүү хандах болгон танаас маш их боломж холдог гэдгийг ухаарах хэрэгтэй. Санхүүгийн эрх чөлөөнд хүрэх гэж яарах хэрэггүй. Үүнд ч мөн цаг хугацаа шаардагдан гэдгийг санах хэрэгтэй. Харин сарын сүүлээр хайр дурлалын хувьд ганц бие бүсгүүчүүд одтой ирээдүйн хана олно. Бодлын хүчээ биеийнхээ хүчтэй хослуулан ажил хэрэгээ амжилттай явуулахад ихээхэн эрэг үр дүн гарна. Од гарыг таны чадварт нилээд ирэг таатай нөлөөлж магадгүй. Ихрийн орд. Сарын ихэр ихрийнхний санхүүгийн доктортой байдлаа ханган ажиллахыг од эрхэс зөвлөж байна. Мөн худал хуурмаг элдв асуудалд орооцолдох магадлал өндөр байгаа тул тайлан тооцоогоо нэгтэлж орлого зарлагаа тооцоорой. Өөрөө ч мэдлгүй хэн нэгний гомдоох явдал болох магадлал өндөр байна. Ихэмсэг зан хуурамч төрхөн сайн үйлэг авчрахгүй тул аливаа зүйлд өөрийн чин сэтгэлийг харуулж даруй төлөв байхыг зөвлөж байна. Ажил хийж үзээгүй мөнгөний үнцнийг мэдрээгүй залуус аав ээж ах эгчийн зөвлөгөө хөдөлмөр зүтгэл аж тусыг амьдралдаа үлгэр дуурайл болгож хэлбэр ажил байдаггүй гэдгийг сэтгэлээ шингэтэл ажлын авдыг мэдрэх болно. Хүч чадлаа зөв хуваарлах, нэр хүндээ өсгөх, сэтгэлийн тэнхээтэй урам зоригтой байх уу эхэлж байна. Харин эрчүүдийн хувьд сонирхолтой уулзалтуудад очих эсвэл гинтийн сайхан мэдээ хүлээж авах. Ажил төрлийн хувьд ч амжилт ашиг орлого ариунтай байна. Оюуны хөдөлмөр эрхэлдэг хүмүүст олон таатай зүйлс тохиолдно. Ямар нэгэн зүйлийг хийж гүйцэтгэх эсвэл ноцтой шийдвэрт хүрэх зэргийг сэтгэлийн хөөрлөөр шийдэж болохгүйг анхаараарай. Эрүүл мэндийн онцгой анхаарал тавихыг од гараг зөвлөж байна. Харин сарын дундур ажил хэргийн хувьд хамтран ажилладаг хүнийхээ дэмжлэгтэйгээр өмнөө тавьсан ажлын хаард гарч чадахч хувийн төлөвлөгөөгөө хин хамаагүй хүн дэлгээд байх шаардлагагүй. Өмнөх тооцоо, үр зээл, нөхөн төлбөр зэрэг санхүүтэй холбоотой асуудлууд сөхөгдөж, сэтгэл санааны хувьд маш ихээр дарамтанд орулна. Үүнийг дагаад амьдралын өвчгөвч чинь буурах бол сарын сүүлээр ихрүүд ууж руу амьсгаа аваад таймнаар бодоод үзвэл энгийн зүйлээс бүхий л асуудал үүссэн байхыг ойлгоно. Амьдралын эрч хүч дээжлэх нь мэрэгжлийн үйл ажиллагаа таатай нөлөө үзүүлнэ. Өнгөрсөн алдаануудаа дүгнэх, дүүн шинжилгээ хийх засварлах арга болж чадна. Ирээдүгээ төлөвлөж ямар нэгэн алхам хийх гэж байгаа бол гэр бүлийнхэнтэйгээ зөвшөөрөл зөөрөө. Ингэснээр танд амжилт ирэх болно. Ихрийнхэн ямар ч дурын үйлдэл гэлцэж чадна. Гэхдээ өөрийн хил хязгаарыг тодорхойлж байхгүй бол болохгүй. Эргэн тойрны хүмүүстэй харилцах харилцаагаа сайнаар үргэлжлүүлэхийг зөвлөж байна. Танд хин нэгэн алдартныг хүнэлдэг хүний зөвлөгөө маш ихээр шаардагдах болно. Мэлхийн орд 5-р сар. Сарын ихэр амьдралын эрч хүч дээжлэх хандлагатай байна. Ажил хэргийн хүрээнд идэвхтэй үйл ажиллагаа явуулж, чухал шийдвэр гарган гэрээ хэлэлцээр байгуулахад сайн. Таны ирээдүйдээ таатай өөрчлөлтүүд хүлээж байна. Таны төлөвлөгөөнөөс мартагдаж хоцорсон зүйлээ нэгтгэн ахин нэг боловсруулалт хийхэд гэмгүй. Аар сар асуудал мөнх төгрөгтэй холбоотой зүйлсийг ч орхигдуулалгүй дор бүрэн шийдвэрлэх аливаад ухаалаг алхмуудыг хийж чадна. Ямар ч үед хувийн сахлах баттай байх нь чухал. Хин нэгний хоосон магтаалаас болгоомжл. Таны хожим унгах нүх ухаж би хүмүүс тэр дунд байна. Зарим мэлхийхэн мэрэгжлийн салбартаа амжилттай ажиллаж нэр хүндээ өсгөж чадах бол зарим нь сэтгэл мотын нөлөөгөөр ажил дээрээ алдаа гаргаж магадгүй. Олон нийтийн зүтгэлтэн болон хууль анагаахын салбарт ажиллахсад аз тохиох болно. Гэр бүл халуун дулаан өөр амьсгал ноёрхох болно. Амьдралын бүх хүрээнд шинийг эхлүүлэхэд туйлын таатай байна. Сарын дундуур болгоомжтой байхгүй бол гинтийн осол гэмтэлд өртөх, зодоон зохионд өртөх магадлалтайг одод анхааруулж байна. Урлагийн салбарт ажилладаг хүмүүсийг амжилт хүлээж байна. Эд хөрөнгийн байдал дээшлэнэ. Та ажил хэргийн хүрээгээ өөрчлөхөд санал хүлээн авна. Зөвхөн зүүн бэлэгтэй бүү итэг. Өөрийн бодол санаагаа эрүүл ухаанаар үнэлж найзуудын зөвлөгөөг даг. Таны дүнсгэр дуугүй байдалтай нэгэн тойрны хүмүүсийг түгшээх, бусдын анхаарлыг татахгүй байхын аргагүй төргөн. Хувийн орон зайгаа бүрдүүлж өөрийгөө тусгаарлахыг хүснэ. Бүсгүүчүүд олны анхаарлын төвд байх бөгөөд зан ааш бие авч явах байдлаа илүү анхаарал зохистой. Зохисгүй ааш авир гаргаж нөхцөл байдлыг өөрөөсөө оруулах хэрэггүй. Амжилтанд хүрэхин тул танд зайшгүй шаргуу хөдөлмөрлөх шаардлага гарна.
мөн цаг хугацаа нэлээд зарцуулна гэдгийг сайтар санах хэрэгтэй. Өөрийгөө боловсруулж хөгжүүлэх үйл ажиллагааны цаг зав зарцуул. Тодорхой цаг хугацааг зугаалах, аялахад зарцуул. Хайр халамж хүндлэлээ гэр бүлдээ зарцуулаарай. Харин сарын сүүлээр ихэнх ажилтнаа танаас маш их анхаарал хэрсүү ухаан шаардах болно. Хэрвээ оюуны ажилд анхаарал хандуулбал өөрийгөө ялан гарна. Та дотоод тэнцвэрт байдлаа хадгалж ямар ч нөхцөл байдал байлаа гэсэн зохицоод зохицуулаад гарах чадвартай байна. Та цаг хугацаанд баригдаж авчигдалгүй тайвнаар өөрийнхөө үйлсийг зохицуулаарай. Эрчүүдийн хувьд хүнд хүчээр ажил гадаад орчинд ажиллах нь гол зүйл нь байх тул болгоомж анхаарлыг эрхэмлэх хэрэгтэй. Та хувийн амьдралынхаа боломж болцоог дээшлүүлэхийн тулд олон зүйлийг бодож төлөвлөсөнж бүх зүйл таны хүслээр болохгүй. Бүх зүйлд хүлээцтэй, төвчээртэй, тууштай байж чадвал амжилт танд аяндаа ирэх болно. Арслангийн орд. Сарын ихэр од ирсэн зүгээс арслангийн ордныхныг ямар нэгэн төсөлд хөрөнгө оруулах эрсдэлтэй зүйлд хүч чадал оюун ухаан зориулан ад сорж хэрэггүйгээ сануулж байна. Болгоомжгүй зан бодлогүй хэлсэн үгнээсээ болж хайртай хүний гомдоож магадгүй. Энэ удаад нөхцөл байдал нэлээд таагүй, ЭВЭ олоход баггүй хугацаа шаардаж магадгүй. Ганц би хүмүүсийн хайр дурлалын явдал өрнөлтөй ориглон байна. Ахмад настай хүмүүст аялал зугаалахаар явах удаан уулзаагүй эртний танилтайгаа уулзах гихмэд сэтгэл сэргээсэн сайхан үйл явдал тохио. Бүсгүйчүүдийн хувьд ихэмсэг байдлаа дарж байхгүй бол хэн нэгний олз болж хил аманд өртөж магадгүй. Харин сарын дундуур од гарыг таныг ивээгээд байх шиг хамгийн эрсдэлтэй ажил нь амжилттай дуусаж олон таатай зүйлс танд тохиолдох болно. Романтик болзоо төлөвлөж түүнийгээ дотны хүмүүсийн тусламжтайгаар амжилттай хийж чадна. Нөхцөл байдлаа шалтгаалan гинтийн байдлаар ашиг авчирч магадгүй. Харилцан ойлголцол хамтын ажиллагаанд төрөхөд саа дотгор их байгаа учраас байгалаас заяасан бусдыг өөртөө татах чадвар, уян налархаа байдал, ээлдэг зангийнхаа аж тусаар амжилттай даван гарна. Сарын сүүлээр гинтийн таагүй мэдэн таны сэтгэлийг ихээхэн зовоож мэдвэч байр цаалдаж хяналтаа алдах хэрэггүй. Хамгийн ойрын дотны хүнээсээ тусламж хүс. Гүжирлэг, гүтгэлэг, ил далдаар нэр хүндэд тань нөлөөлөх гэсэн зарим нэг хүмүүсийн уваагүй үйлсийг нүдээр харж биеэр мэдрэх болно. Гэвч таны амьдралын төвшин өндөр байгаа тул та аливаа үйлсэн саад бэрхшээлэг сэтгэлийн хаттайгаар амжилттай даван гарах хүч байгаа. Та хэдийн их ажиллана гэлэлцэн тэр бүгдийг таны олны хилам дагаж байдгийг санаж зөвхөн урагшаа харж алхаарай. Тайван байдлаа хадгалж аливаа өдөөн хатгалханд өртгөө сэргийлээрэй. Хувийн амьдралдаа ямар нэгэн өөрчлөлт хийхийг хүсэж байгаа бол сайтар тунгаан бод төлөвл одоо л цаг нь ирсэн гэдгийг од гаргас хэлж байна. Охны орд 5 дугаар сар. Сарын эхнэр охных нь өөр торомтлогдсон туршлагаа эргэн тунгаах ирээдүйд хийх их ус үйлсийн төлөвлөгөөг гаргаж эрслээ тооцоорой. Сэтгэл санаа болон сексийн чадвар өндөр байна. Бустай шинэ харилцаа үүсгэхэд тааламжтай. Таны ажил хэрэгч байдал энэ өндөрлөгт хүрэх чадна гэдэгт эргэлзэж байсан хамтран ажиллахсдын гайхшралыг төрүүлнэ. Хоол газар явах хэрэггүйг одоо сануулж байна. Ойр зуурын үйл ойлголцод хэтэрхий их ач холбогдлогч төсвөр төвчээрээ алдах нь зохисгүй. Цагийн айсаар энэ бүхэн аяндаа намжиж хэвийн байдалд орох болно. Олон хүний хувьд санхүүгийн байдал нь өснө нэмэгдэж зарим нэг нь өөр зөвлөө төлж доктортой байдлыг бий болгож чадна. Нийгмийн амьдралын таатай таагүй нөхцөл байдалд хоёрдож уруулгүй сэтгэлийн хаттай байх гэж чин сэтгэлээсээ мэрийгэрээ. Хуурамч амлалт нь хуурам мэхлэл хий хоосон бүтлгүй санаа дагуулахт бол тааламжгүй байдлыг өөрийн зүүн савингороо даван туул. Сарын дундуур хэн нэгэн атархагчд таныг далдуур хорлно. Гинтийн мэдээлэл нь ажлын үйл явцад сүргээр нөлөөлнө. Хувийн аж ахуйтай холбоотой зардлын асуудал эсвэл гэр бүлийн хэн нэгнтэй холбоотой асуудал үүснэ. Жижиг сажиг зүйлс эсвэл хуучин баригдмал ажилдаа бас шинжлэх санаа шин төлөвлөгөөнд анхаарлаа бүрэн дүүрэн хандуулж чадвал танд амжилт ойрхон байна. Та гол цэгээ олж барьж авч чадвал энэ нь таны амжилтын гол түлхүүр байх болно. Сарын сүүлээр альва сэтгэлийн хөдлөлөөрө ханддаг зантай нь таныг улам ихээр гутрахад хүргэнэ.
Ганц бие эрчүүдийн хувьд шинэ хайр дурлал маш хүчтэйгээр нөлөөлөх боловч удахгүй унтарна. Санаандгүй байдлаар таны хийж буй ажлаас зарим зүйл нь сугран хоцорсныг мэдэх болно. Та энэ байдлыг хянаж илрүүлж чадаагүй бол ихээхэн асуудалд орч магадгүй байдалд орох байсан. Та өөртөө болон бусдын өмнө хариуцлагатай байж хөнгөн хийсвэр хандахгүй байхыг одод зөвлөж байна. Хувийн амьдрал танд доктортой аваарсан асуудалгүй тайван байна. Харин ганц бие хүмүүсийн ханаа олох ажиллагаа бүтэл буйтай байхч шин танилтай ахин учрна. Ашиггүй холбоо сүлбэнийхээ учрыг олж хужрыг тунгаах цаг болжээ. Өөгч биш, болчирхайч биш байхын оронд зарим утгагүй харилцааг та шууд тасал. Хайртай хүмүүстэй их цаг гарах нь танд ямар их хэрэгтэй байсныг олж харна. Биеийн хүчний ажил хийх салхинд гарахд тохиромжтой. Эцсийн үр дүнд гэр бүлийн харилцаа улам бат бих болох болно. Жинлүүрийн орд 5-р сар. Сарын ихэр жинлүүрийнхний мэрэгжлийн хүрээнд ур чадвараа гайхуулах хийж бүтээсэн чинь амжилт олохдоор дүүрэн байх болно. Ямар ч нөхцөл байдалд орлоо гэсэн та өөрийн итгэл үнэмшил шударга цангаа орхиж болохгүй. Санхүүгийн тал дээр их цаг хөдлөмөр зарцуулж байж амжилт ирэх болно гэдгийг одоо танд анхааруулж байна. Өөртөө шүүмжлэлтэй хандаж дүгнэлт хийх цаг нь ирсэн байна. Од ирэхэд таныг ивэж байгаа тул та эргэлзэх зүйлгээ амжилтыг олох болно. Гэр бүлийн хүнтэйгээ хийсэн таны яриа амжилттай болж уран зоргийг илүү ихээр мэдрэх болно. Хамтран ажилладаг хүнтэйгээ ажиллаа боддоор дүгнэж цаашдын ажиллагаагаа төлөвлөх цаг ирнэ. Санамсаргүй уулзалт гинтийн зөвлөө тохиож та өөрийн хайртай хүмүүсээ баярлуулна. Харин сарын дундуур жинлүүрийнхэн өөрийн амьдралын томоохон зорилгыг тодорхой болгож үүнээсээ болж ойр дотныхонтойгоо зөрөлдөхөд хүрч магадгүй. Үйл явдал цаашид хэрхэн өрнөх нь зөвхөн танаас шалтгаална. Хэд сэтгэлийн хөөрөл автлгүй аль болох тайвнаар асуудалд хандаарай. Шударгаас аюулгүй байдлынхаа төлөө тэмцэх үзэл бодлоо илэрхийлж магадгүй. Таны итгэл үнэмшил тууштай байдалтай нь ирээдүйн ихүүлсэн эхлэлийг тахад ихээхэн нөлөөлж магадгүй. Уян хатан байж бүхий л нөхцөл байдал туулшрахгүй байхыг од ирэхэд сануулж байна. Харин сарын сүүлээр бодож сансан зүйлээ хамтрагчтайгаа айлан далангүй хуваалц. Мэдлэгтэй, туршлагатай мэрэгжлнээ сайтар зөвлөгөө ав. Таны эртнээс мөрөөдөж байсан зүйл танд тун удахгүй биелэх мэт мэдрэмж төрнө. Болзошгүй аюул осолд өртөж мэдэх тогтворгүй нөхцөлд орох магадлалтай. Та хэн нэгэнтэй харилцахдаа илдэг байдлаар хандахгүй бол эсрэг өнцгөөс харахад та дээрэнгүй тушаасан өнгөөр бустай харилцаж тэднийг өөрөөсөө халтхад хүргэж байгаа харагдана. Таны амьдралын эрч хүч нэлээд сайн байгаа тул та зарим нэг зориг шаардсан ажлыг шууд хүлээж ав. Хайр дурлалын асуудал их таатай байх бөгөөд ганц бие хүмүүс заяаны хантайгаа очих магадлал өндөр байна. Таны эрч хүчтэй амьдралдаа бүтээлч итэх зүтгэлтэй байдал илүү их зөнгөлөх тул энэ их эрч хүчээ хамгийн чухал зүйлдэд зориулахыг хичээ. Маш чухал яриа хэлцээр хийх бизнес тань ашиг орлого авчирна. Ажил хичнээн их байсан ч аав ээж өр хүүхдүүдтэй цаг зав гаргаж анхаарал хандуулаарай. Тэд нь яг таны анхаарал халамж хэрэгтэй байна. Хилэнцэн орд 5-р сар. Сарын ихэр та өөрийн зөв бэлгээр бол өмнөх зорилгодоо хүрэхэд ямар ч саадгүй ашигтай мэдрэмжийг авах болно. Бизнесийн үйл ажиллагаа явуулдаг хүмүүсийн ашиг орлого ариунтай байх бөгөөд ирчээ солируулахгүй байхыг зөвлөж байна. Одоо л бүх чадлаараа нөөц бололцоогоо ашиглаж ажиллах цаг ирсэн байна. Урт хугацаанд үргэлжилсэн ажил амжилттай дуусгар болох ч эргэн тойрон байгаа хүмүүсээс болж эрч хүчээ алтхаас сэргийл. Холын зочин хүлэн ахуйд таатай байна. Харин эхэлж буй гэрээ хэлцээрээ найдвартай хүмүүс даатга. Нийгмийн байдлаа ашигтайгаар өөрчилж, хувийн амьдралын асуудлуудыг шийдвэрлэж, ойр дотны хүмүүсийнхээ харилцааг бат бөх болгоно. Амьдралын эрч хүч оргилдоо хүрхэн, зоригтойгоор итгэлтэйгээр урагшил, өөрийн нууцаа найдваргүй хүнд бүү дэлэг, гентийн санаандгүй олох олзонд бүү шүн, хувийн байгууллагад ажиллах сэдвийн ихэнх нь цалин хөлсөө нэмүүлж чадна. Тэдний ажиллах орчин нөхцөл огцом сайжирна. Од гаригийн таагүй нөлөө нь эрчүүдийн эрүүл мэндтэй холбоотой асуудал эсвэл бэртэж гэмтэх магадлалыг ихэсгэж байгаа тул
биеийн хүчний ажил хэрэгтэй анхаарал боломжоо сулруулж болохгүй. Харин хилэнцээхний хайр дурлалын асуудал тийм ч муугүй байна. Харин сарын дундуур хилэнцээхэн тайван байдлаар өөрийн дотоод бодол санаа хийх үйлдэлээ удирд. Гэхдээ бусдын дотоод мэдрэмжийг олж харахыг хичээгээрэй. Өөрийн хариуцлагагүй болон нэрлэхүй зандаа анхаараарай. Олон жилд уншиж хийж чадалгүй өнжилсэн зүйлээ барьж авна. Гэвч энэ танаас ихээхэн цаг хугацаа эрч хүч шаардах болно. Бүх ажилдаа сонор сэрэмжтэй хинуур ханд. Яг амрагийн харилцаа үсэх албан тушаал ахихад таатай бус байна. Таны зүүн савин дээд цэгтэй хүрэх учраас ямар нэг эргэлзээтэй асуудал байгаа бол өөрийнхөө зүүн савинг даг. Сарын сүүлээр зарим хилэнцүүд санаандгүй тохиолдлоор эртний хамтрагч найзтайгаа уулзах бол зарим нь хайр дурлалын хувьд адал явдал гэхээсээ илүүтэй сайхан хайрыг эхлүүлж чадна. Ажлын эрч хүч өндөртөгөөс гадна төлхөөт ажлынхаа ард гарч чадна. Харин зарим хилэнцүүхэн хин нэгэнд итгэх итгэл найдвар туйлын өндөр байгаа ч та өөртөө итгэх байдал зориг дутмаг байгаагаас альваа ажлын ард гарах ямар нэгэн шийдвэр гаргаж чадахгүй төрнө. Санхүүтэй холбоотой асуудлууд бизнесийн салбарынханд ихээхэн таагүй нөлөө үзүүлнэ. Мөнгө төгрөгтэй холбоотой ажлууд зогсон байдалд хүрч мэднэ. Хэрвээ та маш ухаалаг, нарийн бодлоготой, анхаарал болгоомжтой байж чадвал бүх асуудлыг өөрөө шийдвэрлэж чадах болно. Танд ганцаараа байж бодож бяцлах болон хэсэг хугацаанд орчин тойрноос тасрах нь ашиг тусыг өгнө. Харин уужиг хууч өвчин тань сэрэгт бол яаралтай арга хэмжээ аваарай. Од гарэг урдын адил таны эрүүл мэнд ноцтой байгааг ахин анхааруулж байна. Таны анхаарал халамжаар ар гэрийнхэн тань дутаж байгааг мэдэрч цаг зав сэтгэл зүрхээ тэдэндээ зориулаарай. Номын орд 5 дугаар сар. Сарын ихэр бичиг баримттай холбоотой бүх төрлийн ажилтай нь бүтэмжтэй байхаас гадна таны удаан хугацаанд бодож байсан зүйлээ нааштай хариудуулах нь гэр бүлийн хоримтлагдсан олон асуудлыг амжилттай шийдвэрлэж чадна. Нийгмийн шоугуулсан зарим нэг томоохон асуудлыг дэвэргэж хошууд өрөх хэрэггүй. Энэ ордны эрчүүд тушаал төвлөх, дэвших, ажлын хувьд өөрчлөлт орж, ингэснээр таны бие авч явах байдал, байр суурь ихээхэн өөрчлөгдөх болно. Харин бүсгүйчүүдийн хувьд гар урлал, уран бүтээл тал руугаа сонирх нь илүү байхаас гадна хийж бүтээх хүсэл эрмэлзэл дүүрэн байна. Сэтгэл санаагаа ариусгаж, ажилдаа бүхий л анхаарлаа төвлөрүүл. Хамт олноороо нийлж сайн улсын аян эсвэл олон нийтийн үйл ажиллагаа зохион байгуулахад таатай байна. Аял жуулчлаар явах, замд гарахгүй байхыг зөвлөж байна. Сарын дундуур од гарагийн таагүй байрлал нь энэ ордны хүмүүсийг гэвээхгүй. Таны хувьд олон зүйл рүү зэрэг тэмүүлэх, аз турсан аливаа үйлдэл хийхгүй байхыг зөвлөж байна. Хувийн амьдрал тань сэтгэл төвшөөсөн зүйл тохиолдож болцошгүй. Эрэг, энерг, эрч хүчээр цэнгэлэхийн тулд байгаль дэлхийтэйгээ ойр байж, аль болох бясалгал хийж, тархи амрааж, тайвнаар бүхэл зүйлийг харахыг хичээ. Таны сэтгэл талаар болохгүй, гэр бүлтэй амар амгалан байдлыг бэлэглэж чадна. Уран бүтээлчд бүтээлийн үзэгслэнгээ гаргах, шинээр санаа төрөх, хийж байгаагаа амжилттай дуусгах зэрэг тэдэнд таатай үеийн нэг юм. Залуу хосууд болон олон жил ганцаар явсан хүмүүсийн хувьд гэр бүл зохиох талаар тодорхой шийдвэрт хүрэх цаг гэрнэ. Амьдрал өөрөө ямар алхам хийж болох болохгүй танд сургаад өгнө. Харин сарын сүүлээр зарим нэг нөхцөл байдлын улмаас таны гэрээ хилэлцээр хойшлогдох, эсвэл бүр хүйгдэж чадахгүй байдал төрнө. Хэрвээ танд томоохон ажлын санал гэрээ хийх боломж тохиолдвол эргэлзэх зүйлгүй үзээд алдах хэрэгтэй. Шийдвэрээ удаашруулах тусам бусдад алдах магадлал өндөр байна. Бүтээлч хөдөлмөрч байдлаа сайжруулах, бодсноо ажил хэрэг болгох алтан боломжоо бүр алдаарай. Үүний төлөө бүхий л хүч хөдөлмөрөө зориулна. Хин нэгнээс туршлах судлах, орчин үеийн дэвшилтэт технологитой танилцах зэргээр өөрийгөө хөгжүүлэхийг эрхэмл. Матрийн орд 5 дугаар сар. Сарын ихэр матрийнхан ашиг орлого олох үе таалгаа нээж чадна. Бүхнээс илүүтэй төвийг сагсан байр сууриас хандхан зүйтэй бөгөөд удахгүй танд үр дүнгээ өгөх болно.
Ганцхан далаас дээр ажил хийхэд таны санхүүгийн байдал мэдгэтгүй сайжрахыг одод хэлж байна. Иймд төлөвлөгөө санаага сайтар боловсруулж найдвартай баттай болсон мэднэ. Зөв цагт нь хэрэгжүүлэхэд амжилт таны гарт ирэх болно. Томилолт айн явах таатай. Эрчүүд бэртэж гэмцэж болцожгүй тул сонор сэрэмжтэй анхаарал болгоомжтой байхыг одод зөвлөж байна. Эрүүл мэндийн хувьд тэмч таатай бас байгаа тул яаралтай амжилт хандаарай. Нийгмийн амьдралд өтөх зүтгэлтэй оролцох, хууль зүйн салбарт ажиллах стын дүнд хил ам ихтэй, эхлүүлсэн зарга, шүүхийн ажиллагаа үнэн шударга бус байх болно. Ойр дотны хүмүүсийнхээ оролцоо, халамж, тэдний зөвлөгөөнүүдэд бүрэн дүүрэн итгэ, найд. Сарын дундуур таны өөрийнхөө хүчинд итгэх итгэлтэй нь тасралтгүй нэмэгдэж, бүх зүйл болж бүтэх мэт итгэл найдвар төрнө. Гэсэн ч мэрэгжлийн хүрээнд гарч боломгүй томоохон алдаа гаргахаас сэргийл. Хайртай хосуудын дундах үл ойлголцолтой амжирч цаашдын харилцаанд нөлөөлнө. Холны хил ам цоо ярианд оч холбогдол өгөх хэрэггүй. Харин сарын сүлжээр залуу охтуудын хүсэл мөрөөдөл гэгээлэг сайхан байж дүүндээ хөрөх замандууд хэлбэр байхад од гаригийн нөлөө их байх болно. Хэрв ямар нэгэн зүйл хийхээр шийдсэн бол үүндээ тууштай хичээл зэтгэлтэй байхад амжилт авах болно. Өөр хүүхдээ өмнөхөөсөө ч илүү анхаарал хандуулаарай. Цаг агаар агаарын даралтын нөлөөгөөр матрихны бие тавгүйтэн. Энэ нь ахмадуудад илүү хамаатай. Бүх хүмүүсийн хувьд санхүүгийн эрхчлөлөнд хүрэх өснө нэмэгдэх эрэг мэдээтэй. 5-р сар хомхын орд. Сарын ихэр хомхойхон өмнө нь шийдвэрлээгүй хоримтлагдсан асуудлаа бис дараалтаар шийдэж чадна. Зарим хүмүүсийн төвчээргүй байдал хөнгөн хэсүр зан өмнөх ажлаа гүйцэтгэх ажлын авцыг удаашруулна. Та амьдралаас ойр дотны хүмүүсээс итгэл найдвар, урам зориг, байж болох бүхий л таламжт байдлыг хүртэх болно. Өмч хөрөнгөтэй холбоотой ямар нэгэн асуудал үүсэж магадгүй тул анхаарал болгоомжтой байхыг зөвлөж байна. Гэр бүлийн дотоод асуудлаа амжилттай шийдвэрлэж чадхаас гадна мэрэгжлийн хүрээнд уран бүтээлийн салбарт онцгой амжилт гаргаж чадна. Хайр сэтгэлийн харилцаанд одтой байж шинэ үерхэл холбоог бий болгож чадна. Харин эрүүл мэндийн хувьд асуудал үүсэж магадгүй тул эртхэн эмчэд ханд. Альва ховжив гадны буруу ташаа мэдээлэлтэй хутгалтгаас зайлсхийгээрэй. Ахмадуудын хувьд баяртай жаргалтай байх бөгөөд тэд хамтран зүтгэгчд найз нөхдөөгөө уулзах, хайртай дотны хүмүүстэйгээ уулзан уучрах завшаан тохиож магадгүй. Сарын дундуур хумхайхан биеийн хүчний альва ажил хийхээс татгалц. Таагүй гинтийн осол аварт өртөж болзошгүй тул биеэ инхрийлээрэй. Сэтгэл санааны байдал амьдралын эрч хүч нэлээд дээгүүр байна. Эрчүүд гэр бүлийн үнцнийг илүү мэдэрнэ. Таны сэтгэн зарим ажил тань нөлөө бүхий хүний анхаарлыг ихийхэн татна. Та хэрэг зоригтой байна, түүнийхээ хэрээр үр шимийг хүртэх болно. Хувийн зохион байгуулалтаа сайжруулж, өөрийн үйлдэлтэй хинамгай хариуцлагатай хандахыг зөвлөж байна. Сарын сүүлээр зарим хүмүүсийнхэнд бүхэлдээ хав харанхуй, амьдрал ямар ч утгагүй мэт санагдаж, ямар нэгэн далтын хүч чадал арга ухаан олохгүй мэт сэтгэл төрүүлнэ. Иймээс та цаг алдалгүй сэтгэл санаагаа зохицуулж, тайвшрах, хэн нэгэнтэй ярилцаж, орчин тойрноо гэрэл гэгээтэйгээр харах бүхий л арга хэмжээ аваарай. Зохион байгуулах авьяас олныг байгуулах, байлдан дагуулах чадвартай нь санааны хүмүүсээр хүрээгээ тэлхэд тань нэлээд тустай. Ажил мэргэжлийн хүрээнд ямар ч ажлыг гүйцэтгэхэд саад бэрхшээл үүсэхгүй. Залуус их шин танил, романтик болзоо хайр сэтгэлийн явдлууд хүлээж байна. Таны ажил хэргийн амжилт зөвхөн танаа шалтгаална гэдгийг та мэдэж байгаа тул юунд ч үл сатаран бүхий л оюун ухаан бодлоо төвлөрүүлэн ажил. Таныг бүхэл зүйл дээр тайван хүлээстэй байдлаар хандахыг зөвлөж байна. Эрчүүд эргэн тойрныхоо хүмүүст итгэл найдвар, эрч хүчийг бэлэглэнэ. Харин бүсгүйчүүдийн хувьд олныг анхаарлыг өөртөө татах гэж ихээхэн хичээх болно. Загсны орд 5-р сар. Сарын ихэр харилцааны тал дээр бага зэргийн асуудал гарна. Энэ нь таны ажил хэргийн хамтрагчтай холбоотой юм. Төлбөр тооцоотой холбоотой асуудлууд таны алтан цагаас ихээхэн хөмслөх бололтой. Үл хөдлөх хөрөнгө ихээхэн мөнгөтэй холбоотой ажил хэрэгээс холхон байсан дээр
Бизнес эрхлэгчид ажил хэрэгч хүмүүс амжилттай байх ба ихэнх ажил нь төлөвснөр бүтэмжтэй байх болно. Тэдний зам шийдвэрлэхэд бэрх тодорхойгүй асуудлууд нэлээд гарч ирэх боловч ойр дотны хүнийхээ тусламжтайгаар амжилттай шийдвэрлэнэ. Эрүүл мэндийн тухайд ноцтой асуудал тулгарх бөгөөд цаг алдалгүй эмчит хандахыг зөвлөж байна. Удахгүй танд цалин нэмүүлэх, баярт оролцох, аяллаар явах зэрэг таатай боломж тохиож, сэтгэлийг тань сэргээх болно. Гэвч зарим загсныудын хийж буй ажил төлөвсөн хугацаанд амжихгүй болж, үүнээс удан санхүүгийн томоохон асуудал дорно. Гэхдээ энэ байдал удаан үргэлжлэхгүй. Ер нь бүхэл харилцаанда болгоомжлог ирхэмл. Сарын дундуур хорон мөчийг ч алдалгүй зорсондоо тууштай байхыг зөвлөж байна. Ингэж чадвал та төлөвснөө гүйцэлдүүл чадна. Амжилт ч танд ирэх болно. Эрүүл мэндийн хувьд асуудал үүсэж магадгүй. Ахмад насны хүмүүс илүүтэй хууч өвчин хөдлөх, зүрх сод зүвдэж даралт ихсэж магадгүй. Магадгүй хин нэгэнтэй холбоо харилцаагаа сэргээж, дурсамж төвх өрүүлж амжина. Сэтгэл санааны доктургүй байдал өөр бухимдал нь ойр дотны хүмүүстэй хэл амаа олцохгүй, хэрүү шуугаанд өртөж магадгүй хэлж байна. Та аль болох айдуу зөөлөн, хоёрдмос санаагүй, төвийг сагсан байдлаар асуудлыг шийдвэрлэх нь гэр бүл найз нөхдийн эв найрамдлыг батжуулахад тус дэмтэй байна. Сарын сүүлээр хувийн амьдрал өөрчлөгдөж болохгүй цаашигтай хэрэгтэй санал хүлээн авна. Олцсон боломжоо алдаж болохгүйг од ирэхэд сануулж байна. Үг хэлээ бодож хинэхгүй бол хин нэгнтэй болгоомжгүй харилцах, бодолгүй хэлсэн үг тань сөрөг үр дагавар авчирна. Од ирэхсийн байрлал таагүй эрчүүдэд илүү энэ асуудал хамааралтай байна. Олон нийтийн газар, үзүр үйлчлэгээний газруудаар очихгүй байсан дээр танд санхүүгийн талаар ямар нэг мэдээж магадгүй. Хар муу энергитэй, өөр уцартай хүмүүсээс зайгаа барих, үймэн шуугаанд оролцохгүй байхыг зөвлөж байна. Холоос хамаатан садантай зочлох, гэнтрийн зугаалах хийх, үзүр үзэх, дэлгүүр хэсэх зэргээр цагийг өнгөрөөнө.